Нийт их ашгийг умартаж төсвийн мөнгийг завшсан дараа нарт хариуцлага тооцохыг олон нийт шаардаж эхэллээ. Бусдын боломжийг хулгайлж иргэн тойрныхондоо боломж олгосон дараа нарт ёс зүйн хариуцлага хүлээлгэж огцруулад үргэлжлүүлэн шалгаж нягтлахыг шаардах болсон. Үгүй бол үг үйлдэлтэй хариуцлага хүлээдэггүй тэдний байдал дамжирсаар арт түмний боломжийг үгүй хийсэн бүхэл бүтэн анги давхраг үүсэж байгааг шүүмжилж байна. За өнөөдөр авилгатай цэмцэх газрын мөрдөн шалгах ажиллагаанд 807 хэрэг шалгагдаж байна. Зөвхөн дараах нийтийн албан тушаалтан 807 хэрэг. За нэг хүн гэж бодвол 45 хүний суудалтай хот хооронд явдгаар тооцоход 18 том оврын автобус дүүрэн албан тушаалтан гэж боддоо. 2022 онд шалгагдсан авилгын гэмт хэргийн улмаас 5 их найд 24 тэрбум 895 сая төгрөгийн хохирол учирсан. Энэ бол аимшигтай их тоо. 2023 оны төсвийн тухай хуулиар 21 аймагт хуваарлсан төсвөө санхүүжүүлэх татаас 217 тэрбум төгрөг. Тэгвэл өнгөрсөн жил 21 аймгийн 23 жилийн төсвийн татаастай тэнцэх мөнгийг авилгачид залгисныг илрүүлсэн гэсэн үг. Энэ бүгд ерөөсөө Монгол улс дараа ангидаа залгуулсан гэсэн үг. Байгаа байдлаа сайжруулъя гэд 5 иш ажиллагаа зарлаж мэдээллүүдийг ил болгож байна. Харамсалтай нь арчилсан нэртэй сайхан лоозонгийн яриатай Монгол дарга нар татвар төлөгчдийн хэдэн тэрбум төгрөгөөр 30 жил гадаадад томилолтоор явж ардчлал судлаад юу ч сурсангүй юу ч нэвтрүүлсэнгүй. Ёс зүйн алдаа гаргасан гэмт хэрэгт холбогдсон ганц нэгэн хүнийг огцруулсан намаасаа хөөсөн жишээгээрээ түмний амыг таглаж цуугийн цаана төрийн хулгайгаа цэцгэлүүлсэн байна. Нэргэсний араас хашгирлаа гэхдээ байгаа олж ирчтэй шүүртхийг олон нийт хүлээж байна. Мэдээллийг ил тод болгож цахимжуулснаар мэдээж хэрэгдийг бухимдуулсан олон мэдээлэл ээлж дараатай ил болж байна. Үүндээ би бас эргээ сайдын хувьд хүлцэл өчнө. Гэхдээ цахимжаагүй бол бид энэ бүхнийг хизээж мэдхгүй өнгөрч болох байсан. Ил тод болоогүй бол системийн авилгал хичнээн удаан хугацаанд бидний боломжийг шимгчлэн хулгайлах байсныг хинч таашгүй. Одоо шийдлүүдээр толгой ус төрчөд шүгэл үлээгээд байгаа юм биш. Засгийн газар угаасаа шүгэл үлээгч биш. Харин засгийн газар бүх мэдээллийг ил тодтол байлгах ёстой. Түүний мөрөөр зөрчил бүхэндээр нам байгууллагын төвшөнд ёс зүйн хариуцлага тооцоод хохирлыг нь төлүүлээд араас нь хуулийн хариуцлага шалгалт хийгдэж явах ёстой. Хууль тогтоогчдын нэг кнопны эрх мэдлийг сулруулж, Улсын Хурал засгийн газрын хяналт тэнцлийг сайжруулахаар парламентын засаглалыг төлөвшүүлэх зорилгоор үндсэн хуульд өөрчлөлт оруулах гэж байна. Араас нь сонгуулийн тухай хууль, улс төрийн намын тухай хууль яригдана. Энэ бүхэнд одоо дарга ангитай хэн ямар хариуцлага тооцох юм бэ гэдгийг маш тодорхой болгохгүйгээр бид хулгайчдын амнаас гархааргүй байна. Эрх баригчид нам ёс зүйн хариуцлага тооцоод явж байгаа гэдэгч хангалтгүй. Цөөхөн хүнд арга хэмжээ авсан, ард нь нам ялгаагүй идэж ууцгааж, хулгайлж наригцгааж. Одоо ийм хүмүүсийг сонгуулаар арчина. Намуудж нэр дэвшүүлэхгүй байх ёс зүйн үйлдэл үзүүлэх цаг нь болчиход байна. Улс төрд байгаа эрх бүхий албан тушаалтан эрх мэдэлтэн өөртөө болон бусдад ямар нэгэн байдлаар давуу байдал үүсгэдэггүй байх ёстой. Улсын их хурлын гишүүдийг анханасаа 92 оноос эхлээл ард хүмүүс маань дарга гэдээ ойлгоод хүлээгээд автсан. Нэр дэвшиж сонгогдож орж байгаа хүмүүс нь ч өөрсдөө том дарга гэж боддог. Ингээд энийг нэг харилцаа хандлагаас болоод өнөөдрийн бүх нөхцөл байдал бий болсон гэж одоо бидний зүгээс дүгнэж байгаа. Дарга анги татвар төлөгчдийг зөвхөн өөрсдийнхөө төлөө амьдруулж яа гэдгийг өдөр болгон харгууллаа. Зээл, тусламж, сан, газар, хөнгөлөл чөлөөлөлт, албан тушаал, эрх ям бүгдийг хулгайсан хүмүүсийг төрөөс цэвэрлэхгүйгээр цааш явах аргагүй болж. Боловсрал, нүүрс, баялаг, жижигдэн үйлдвэрлэл, бизнесийн дэмжлэг, газар олголт, хөгжлийн банк, тендер, өмч хөвчлөл бүгд хулгайн замаар орсон. Хэдийгээр төрийн өндөр албан тушаалтнууд тэдний ойрын хамааралтай хүмүүсийг нь төрийн худалдан авалтад оролцуулахгүй зэрэг зохицуулалтууд хийгдэж байгаа ч манай дарга нар аргаа өөрчлөлтөл болгочихно. Ерөөсөө ядаж сонгуулаа хулгайлчихгүй шиг байж байгаад ямар ч булхайд оролцоогүй цэвэр хүмүүсийг сорчлон сонгох хуучин дарга нараасаа салах цаг болжээ гэж ард түмэн ярьж байна. Ахмадууд гэхгүй залуучууд ч туйлдаа үржээ. Яг тэгэхээр монголчууд нэр өөрийнхөө мөнчгөрөөр мөнчгчин шүү. Тэр дээрээс нь дарамтлал нь жалуу давны үйлс нь гадаг. Энийн ахトゥ хамаатан садан орон нутгад дэмждэг. Тийшээ төсөв хөрөнгө өөрөө ирэх мэдлийн хүрээнд илүү мөнгө тавиулж идэг. Энэ юм а болиул яасан юм бэ? Ганцхан сая 600 мянган хавхад үйлч километр газар нутгаар байгаа Монгол 3 сая 500 монгол хүн нэг л үзэл бодолтой, нэг л зорилго чиглэлтэй, нэг л сайн сайхны төлөө тэмүүлж байгаа шүү дээ.
Бид шудраг иргэний ардсан нэгвийг бүтээх гэж яваа. Зорилго тодорхой байна. Гэвч бодит байдал дээр дарга өхөн доошо Тойрог аймаг дүүрэгтээ ажиллаж байгаа ажиллаж байсан салбартаа өөрийн хөл гартаа болж ахлах мэрэгжилтнээс дээш алтан тушаалыг хувааж авдаг. Нам бүхэн улс төрийн зорилгоор зөнхлөх нөлөөтэй алтан тушаалыг томилдог. Төрийн албаны дээд алтан тушаалуудыг төрлийн алб болгодог. Сонгуул харж Тойрог руугаа тонгоож явдаг. Онгорхой сам бүхэн рүү шагаж хулгай хийдэг. Иргэдийн боломжийг хулгайлж төрийг өөртөө л үйлчлүүлдэг болж. Улс үндэстний тусгаар тогтнол бүрэн эрхт байдал үндэсний аюулгүй байдлыг төр гэдэг ойлголт төлөөлдөг. Энэ үндсээс харвал дарга ангид үйлчлэх тогтолцоо үндэсний аюулгүй байдлыг замхруулах түвшинд байна. Энэ бүхэнд хулгай илүүр бүхэл ёс зүйн алдаанч нам төрн ёс зүйн алдаа өөрүүлж зайлуулж явуулгүй хожигрсаар төр хулгайчаар дүүрсний харгаа юм. Энэ талаар зарим хүний байр суурийг сонирхол. Лаг бизнестэй үндэсний компаниуд гэж боддог байлаа. Хөгжлийн банкнаас хүүгүй мөнгө хүсчихсэн байж. Гадаадад төгссөн мундаг хүмүүс гэж хардаг байлаа. Арын хаалгатай ширэн нүртэй лойерчд байж. Гэтэл улсны бид 20% зээлтэй, 40% татвартай, өвдөх хэрэггүй, үхэх хэрэггүй. Засгийн газрын 25 сам бий. Зөвхөн нёгийг нээхэд л өмхий ханх тавьж байна. Сүүлийн 30 жил төр барьсан ахтнаар бүгд хулгайч. Ан ман ялгаагүй бүгд толботой. Бүгд барьцаалагдсан. Засаг аав нь эрх барьна гэдгийг ахиухан хулгайлах боломж гэж хардаг. Энэ хэдэн парзитуудаас яаж салах вэ? Их Британий шадар сайд Доминик Раб төрийн албан хаагчийг дээрлэгсэн тогтоогцсноор огцров. Японы худалдааны сайд нэг сонгогчийн оршуулган дээр 20 мянган иен өгснөхөө төлөө огцорч байсан юм. Зай барих дэглэм зөвчөс туслахаа үнссэн Их Британий эрүүл мэндийн сайд огцорч байсан бол 2017 онд Америкийн нэгдсэн улсын эрүүл мэндийн сайд Том Прайс албан уулзалт болон томилолттой өндөр үнэтэй хувийн онгоц ашигласныхаа төлөө огцорч байлаа. Мөн 2019 онд Японы эдийн засгийн худалдаа аж үйлдвэрийн сайд Согавара Ишю сонгуулийн компанит ажлын үеэр гува, күж, цэцэг зэрэг жижиг биелэг өгснөхөө төлөө сарын дотор огцорсон юм. Энэ бол ардчилсан улсууд улс төрчдөд ямар ёс зүйн шалгуур тавьдгийг хэдэн мянган жишээний захна. Өөртөө өлегтэй юмгүй байж дараа нарын ихнэр хүүхдгийг сургах, зугаацуулах, олигархуудын бизнес урамшуул татаас хөнгөлж хөлөөлтийг нөхөөс болгох гэж татвар төлж ажиллаж амьдарч байгаа ард түмний хувьд эх жилийн сонгуул эрт эхэллээ. Одоо бүгдийг ёс зүйн шалгуураар шүн шигшиж байна. Энэ тухай зарим хүний байр суурийг харуул. Хүмүүс улс төрчдийг өөрчлөгдөн гэж итгэх юм, шүүмжлэхээр сайжирнэ гэж найдах юм. Улс төрчд хизээч өөрчлөгддөггүй, хизээч засардаггүй. Тэднийг зөвхөн сольдог. Өөрчлөх биш солих гэдгийг ойлгох цагт л иргэд улс төрчдөдтэйгээ ажиллаж сурах байха. Зөвхөн тусгай сангуудыг аваад үзэхэд засгийн газрын 25 тусгай сангаас ердөө 3 нь л зориултын дагуу хэвэн ажиллаж байгааг аудитын төвлөлд гарсан байдаг. Асуудалтай 22 сангаас хөдөө аж ахуйг дэмжих сангийн зээлийн эргэн төлөлт нь 7%-тай. Нийт 90,000 чанаргүй зээл гаргаж хүлээгдэж байгаа үр төлбөр нь 153 тэрбум. Гол нь сангаас зээл гарсан гэсэн тэмдэглэгээтэй хэрн зээлдэгч талаас авсан мөнгөний тооцоо тавьж нийлээгүй 179 тэрбум төгрөгийн зөрчил гарсан гэх мэдээлэл байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас 14.7 тэрбум төгрөг сох тутсан. Зээл авсан хуулийн этгээд нь дампуурсан гэх шалтгаантай. Боловсролын зээлийн сангаас шаардлага хангаагүй, зээл авсан сурч төгсөөгүй, гэрээний үргээ биелүүлээгүй, төлөх бүрэн боломжтой ч албан тушаалын байдлаа ашиглаад зээл авчихсан асуудлууд шалгагдаж байна. Жилд 6.3 их наядын зарлагтай энэ олон сангаас иргэдийнхээ өмнөөр орж боломж хулгайлсан бүхэнд нам нь, төр нь, ёс зүйн эрүүгийн хариуцлага хүлээлгэж чадахгүй бол ард түмэн сонгуулиар сүд осыг нь ялгаж өгнө. Бид ямар хулгайч нарыг тийжээх тэнхэлтэд татвар төлж байгаа биш хэмээн уурсаж байгаа ард түмнийг монголчууд богинохон ой санамжтай даа гэж дормжлох тусам дарга нарт хариуцлага тооцох хэрэг ард түмэнд байх ёстой. Арга ядахтай албан тушаалтнуудаа идэгдсэн улсынхаа дуулянаар кино хийж, Netflix-ийг байлдан дагуулъя. Одоогор бусдаас ялгарах үндэсний онцлог маань энэ л байна хэмээн шогширт суугаа ард түмэн эрэх жилийн сонгуулийг оюун тархиндаа ирч хийднэ. Тэд зөвхөн нэр цэвэр ирээдүйтэй улс төрчдийг сонгоно. Намуудч ёс зүйн хариуцлага өмнөө тавьж цэвэрлэгээгээ эхлүүлэхгүй бол төлөөллийн байгууллагад тэд тойргийн гад мөлтөх болно.